Түүхээ мэдгүй хүн ойд төрсэн сармөгчин луга айдлаа гэж үг байдаг. Харин монголчуудын хувьд Монгол өрх бүр хоймортой Монголын нууц товчоог залж өрхийн гишүүн бүр энэхүү номыг уншсан байдаг. Харин 13 настай мөнх Тэнгэр хүүгийн хувьд энэхүү номыг уншаад зогсохгүй үг өгүүлбэр утга санаа бүрээр нь чэйжилжээ. Чингис хааны язгуур дээд тэнгэрээс оюутай бүр чонд гэргий гоо марл хоёр тэнгис дадаа готож он бүр нээх бурхан алдуу нутагшид бат цагаан гэдэг үнийг төрөлөв. Бүр чоноос бат цагаанаас тамаачаас хорчоор минээс уужин буурдаас сад хажуус их нүдээ шин сочоос харж боржигтай минээс торгожин баяны хүүд олох дуусахар добон мөргийн хоёр бүлгээ. Дуусахар магнай дундаа ганц нүдтэй 3 нүдийн ганцыг харж чаддаг бүлгээ. Нэгэн өдөр дуусахар добон мөргийн хоёр бурхан алдуу хултан дээр гарч явдаг төнхлөг орох руу нэгэн хэсэг эргээд нүүж ясв. Дуусахар ахна тэрэгний мохлогд нунд нэгэн сайхан эмэгтэй сууж байна. Хэрэг хүний гэргийг болоогүй добон мөргийн дүү чамд гэргээ болгож гууж өгье гэж добон мөргийн дүүгээ илгэв. Добон мөргийн дүү нь очиж охиныг үзээд үнэхээр гоо өсөлтөнтэй алдартай эмэгтэй бөгөөд хүний гэргийг болоогүй ажээ. Дүүнийг Алангой гэдэг ажээ. Алангой нь 20 төмдийн ноён хордортой мэрэгний гэргээ баргуужин гоогоос 20 брэдийн нутаг ариг хүсгээд газар төржээ. Хордортой мэрэгэн 20 төмдийн нутаг булга гэрэм ан гөрөөснөөс болж муудалцаж будаасаа садаад хордоор огтон болов. Хордортой мэрэгэн бурхан алдуу ууланд буугсагаа элбэг байдаг гэж сонсоод бурхан алдуу уулны бурхан ог боссон шинж баяа уран хатаа үзэж энэ нүүж ирсэн энэ ажээ. Ийхүү добон мэрэг Алангойтой гэрэлсэн түүх ийм түүх үлээ. За мөнх Тэнгэрийн хувьд хаан чийжлэх юм бол чиний ой тогтоолтод илүү их ойлгогдож ордог бай. Арай илүү нам хүн одоо илүү хээр хөдөө модон дүнсээ шиг илүү ойлгомжтой санагддаг. Аха. Жир хөдөө авах туртай юу? Хөдөө авах туртай. Одоо ингээд чэйжилж байхдаа эхлээд чэйжлэх хэсгээ унших нь байна. Тэгээ утга агуулгыг эхлээд ойлгох. Тэ. Эхлээд уншаад сэжлийн хэсгээ бүгднийг нь уншчихгуудаа яг гол утгыг нь ойлгочоод дараа нь ер нь тэгж бүтнээр нь зээж чаддаг. Чи ер нь Тэмүүжин Жамух хоёрын нөхөрлөлийг юу гэж харсан бэ? Тэмүүжин Жамух хоёр анх ан боловсрохдоо Жамух Тэмүүжид нэгэн 3 шагааг өгч Тэмүүжин Жамухад нэгэн цутгамд шагааг өгч онны усан дээр шагацсан наацсан. Чамд тим найз байгаа юу? Тим найзуудаа Бэхтэр бэлгүүтэй нар заас өрс суугаад нэгэн тэгэн гигэн цогоосоос баригдав. Бэхтэр Тэмүүжин хасар хоёроос Бэхтэр бэлгүүтэй ахтай хоёр тэр загсыг булаа ав. Тэмүүжин хасар хоёрд гэрт ирж өвлийхэд эзэн бидний ирсэн загсыг Бэхтэр бэлгүүтэй ахтай хоёр булаа ав гэжээ. Өвлийх та нар нэг хэсгийн өвөөдөөж юу нэ гэж маргалдана. Одоо сүүдрээс өөр нөхөргөө сүднээс өөр ташуургүй байгаа мэдхэз ийм бол яаж тайчуудаа зөвшөөгөө аавна. Урдын Алангой ихийн 5 өвд мэд яаж ийм эв түнжгүй битгий модос гэжээ. Тэмүүжин хасар хоёр өвлийн ихийн үгийг үл ойшоож өчигдөр бас нэг божмор харуулж алсныг тэд бас булан авсан. Ийм бод тэдэнтэй яаж амьдрна гэж гэрийн хаалгыг ширүүн хаяж гарчээ. Бэхтрийг давсаг дээр 9 шарга морой хариулж байхад нь хасар өмнөөс нь Тэмүүжин хойноос нь нуулзар сумын хойноос чөрөв. Бэхтэр тэр хоёрыг харамгацаа. Та нар тайжуудаас өшөөгөө аваагүй байхадад намайг юунд хөнөөнө? Бэхтрийг бэлгүүтэйг бүү алаарай. Боломтыг минь бүү бүрлэгтэн гэж завдан суужээ. Тэмүүжин хасар хоёр хойн урдаас хоёр талаас нь харваа олж оджээ. Гэр тэрэхэд өвлийх өвөдөө сарайг харамгацаа юу болсныг мэдэж ханаа орогсод иждээ эдгсэд халуун өвдөс төрөхтөө хар нүж хатхан төрсөн бидээ. Хавиргаа азах хар нохоо мэд барьж идэх барс араатан буюу та нар юун тийм хэрэг гэв гэж өвгдийн өвгийг өндөс олгож эртний өвгнөөс иш татаж өвдөө ихэд буруушаан зэмлжээ. Тэгэж хатад тайжуудын таргуудаа хэрэгдэг. Хурганы ус гуйжууд төлгөний бие төлжөг. Өвөлний хөвд өсөв гэж давтахаар иржээ. Мөнх Тэнгэр хүүгийн аав нь түүнд 2 жилийн өмнө шинэ жилийн бэлэг болгож Монголын нууц товчоог бэлгэлж байжээ. Тэр цагаас хойш хүү Монголын нууц товчоог ихэд сонирхож цээжлэх болсон байна. За тэрээр энэхүү номыг уншсанараа монголчуудын үүх дүүх ёс заншил, нөхөрлөл, хайр сэтгэл мөн асуудлыг даван туулах арга ухаанд бол суралцж байгаагаа хэлж байна. Чамд анх Монголын нууц товчоог бэлгэнд аваад эргүүлж үзэхэд яг ямар санагдсан бэ? Яг эргүүлээд үзэхэд номоод илгэхэд ер нь ийм зурагт яг нүдэн төсөөлөгдөхөөр их гоё ном байсан. Тэгээд ер нь цэжиж гисэн тэр нууц товчоогоо.
Чи өмнө Монголын нууц товчоо гэж сонсч байсан уу? Ер нь уншихыг хүсэж байсан уу? Өмнө сонсч ирсэн. Тэгж нэг их сонирхолтой байсан. Одоо тэр номыг авснаас хойш илүү их сонирхолтой болсон. Чи Монголын нууц товчооноос за мэдээж өөх түүхээ мэдэж байна тий. Өөр бас юу ингээд өөртөө тусгаж авсан бэ? Өөр бас мэдээж байгаль дэлхийгээ одоо монголчуудынхаа шүтдэг мөн ёс заншдыг мэдэж авсан. Монголын нууц товчоог хүүхдүүд ч гэлтгүү хүмүүс зүгээр уншаал одоо өнгөртөө штэ тий. Чиний хувьд яагаад ингэж чэйжилж уншд юм бэ? Сээжүүд илүү их үр дүнтэй мэдээж цаг хугацаа явсан гэсэн тэр маань мэдээж одоо жишээ бол тэр ном байна байхгүй болчихвол миний сээж нь тэр байж байна. Чиний хувьд ямар хэмжээтэйгээр давтамжтайгаар чэйжилдэг вэ? Өдөр болгон багаагаар тэгээд ер нь сээжилдэг. Өдөр болгон багаагаар өглөөдөө юу? Тэг өглөөдөө босоод. Хан ингээд Монголын нууц товчоо ном уншаад чэйжилж яхад дүүнэр нь яаж хардаг вэ? Дүүнэр маань би дүүнэртээ орой олгон гэж хаяа нэг унтахт нь ярьж өгдөг Монголын нууц товчоноос. Тэгээд дүүнэр маань хаяа унтаад өгчдөг. Өвлгөр ярьж байгаа юм шиг. Хойлоо бас Монголын нууц товчоо уншсан юм чинь одоо хаадуудаас мөн тий хамгийн удаан төр ирсэн хаа болоод богино төр ирсэн хаа нэглэл. Хамгийн удаан төр ирсэн хаангууд Бод Алаг улс төрийн Батардын үеэр байсан Бод Алаг хаан 1504-өөс 1545 он хүртэл хаан ширээн туссан. Нийт 42 жил хаан ширээн туссан. Хамгийн богино төр ирсэн хаан гэвэл Яон гүрний Ринчин бол хаан 1338-аас 1338 он хүртэл тэр онд байсан. Нийт 20 өдөр хаан ширээн туссан. 20 өдөр тий. Ер нь одоо чамайг Монголын нууц товчоо уншиж байхад эмэгтэйчүүдийн одоо төр байрлалцах тий тэр байр суурь нь хэр зэрэг байна гэж анзаарчихсан бай. Их Монгол улсын үеэр Өгөөдөө хааны хатан, Турхаа хатан, мөн Гүйг хааны хатан, Огүл Камын шатар хатан нийт 3 жил төр ирж байсан. Өвдөө ихийг унтаж байхад өвдөө ихийн гэрийн сарт хуагчин эмгэн газрын чимээ сонсч илээ. Тэгээд хуагчин эмгэн өвдөө ихийг сэрэж хатан минь даруй бас газар дэдмэрх мэд морины төвөргөн сонсдон бодол аимшиг тайчууд биш бид хатан даруй бас гэж өвдөө ихийг сэрээжтэй. Тэгээд өвдөө их өөрөө тордон босоод төвүүдийг сэрэхтэн гэж хэлжээ. Тэмүүж нар мордоо барьцгаа өгдөө эртэн мооч мордоо барьцгаажээ. Тэгээд Тэмүүжин өвдөө их Тэмүүжин хасар хачуунд зэрэг хүмүүс мориндоо сундан өвдийг Тэмүүдүүнийг өвөртөө дүржилээ. Тэгээд нэг моринд юм ачаад Тэмүүжин ах トゥ нарын хамт Бурхан Адууны зүг оджээ. Бүр дөжинд морь дутсан тул хуагчин эмгэн бүхээгтэй тэргэнд оруулаад бүр адаг өхөр хөллөөд уул өгсөн явжтэй. Тэгтэл өөдөө сэргийн хүмүүс хатраа ирэхэд тэр дээр хүмүүс чи юу юм бэ гэж хуагчин эмгэнээс асуужээ. Хуагчин эмгэн би Тэмүүжингийн харьяад их гэр тоног харахаар ирсэн байлээ. Одоо унгас тээж гэртээ хайрж явна гэжээ. Тэгвэл тэдгээр сэргүүд нь Тэмүүжин гэртээ байгаа юу? Гэр нь хаа байна гэж асуувал хуагчин эмгэн гэр нь ойр байна. Би Тэмүүжиний гэртээ байгаа үгүйг мэдэхгүй. Би хойд гэрээс гарч ирлээ гэвэл тэдгээр сэргүүд өнгөрөө оджээ. Хуагчин эмгэн яарвчтан бөөр алаг өхрөө хөлөө явах гэтэд хойноос нөгөө сэргүүд нь хойд гэрээс бэлгүүтэй ээжийг сундан 2 өдрийн санжуудыг ирж явжээ. Монголчууд бид олон 100 жилийн баялаг түүхтэй ард түмэн билээ. Энэ жилийн хувьд тулгар төр байгуулагдсны 2229, их Монгол улс байгуулагдсны 814, ардын усгалын 99 жилийн ой тохиож байна. Үзэгч та бүхэн Дэнч хотоотол сайхан натаарай.